Сайн бацхан өрх мөндөд үзэгчтэй. Монголын үндэсний олон нийтийн телевизийн нийгмийн эдийн засаг бодлогын нэвтрүүлгийн албанаас үзэгч та бүхэндээ өрдөг олон нийтийн цаг нэвтрүүлэг эхэлж байна. Бид өнөөдрийнхөө дугаараар хөдөө орон нутаг болон нийслэлийн үйлчлэлийн нөхцөл байдлын талаар төрөөс авч хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааны талаарх мэдээллийг хүргье. Мэргэжлийн байгууллагын үйлчлэлийн байдалд үнэлгээ хийхэд 11 аймгийн 40 гаруй сумд цагаан зуд болж байна. Мөн 12 аймгийн 48 сум тодорхой байдалтай. Үндсэндээ бүх аймаг сумд зудын нөхцөл байна гэсэн дүн мэдээ гарчээ. Манай орны нийт нутгаар 11-р сарын 1-ний өдрөөс 12-р сарын 8-ний өдрийн хооронд 4 удаа цагаан гарын аюулт үзэгдэл болсон. Үүний уршгаар цахилгаан дамжуулах шугам сүлжээ унсан, мал сүрэг олноор хорогдсон, олон тооны хүн салхи шуурган туугдж, төөрөн, амь насаа алдсан зэрэг харамсалтай тохиолдлууд гарсан билээ. 11 аймгийн 41 сумд бол цагаан зуттай. За 11 аймгийн 48 сумд бол цагаан нар зодрох уу гэж байгаа. За цагаан зуд цагаан нар зодрох уу гэдэг нь энэ зудын эрсдлийг үнэлдэг засгийн газрын тогтоолоор эрсдлийн үнэлгээ хийж байгаа. Энэ бол цасны зузааныг авч үзэж байгаа нэгдүгээрт. Хоёрт нь одоо 1 см одоо талбай дээрх тэн дээрх цасны нэвтрэлийг авч үзчихэд цагаан нар зодрох уу, цагаан нар зодрох уу, туурайн зуд, харийн зуд энэ төр гэж ангилдаг л да 5 ангилж. Тэрүүгээр ангилж хилээд байгаа. Тэгэхээр 14 аймгийн 89 суунд бол нөхцөл байдал хүндэрсэн. Энэ чинь цас орхоос гадна их 2-3 зуул хавсарчаад байгаа. За цас орлоо, цусан бүрхэл тогтлоо. Цагаан нар зодрох болж. Дээр нь агарын температур хэм одоо авгийн хасах хүүтэнд өчөж. Захын тал зарим газар хасах 47 хүрч одоо шүндэ хонж ялаа шүү дээ. Хасах 47. За ингэжэтэл нь цасан шуурхтай байгаад байгаа. Цасан болон зарим газар шуурхан шуурхтай ч байж юмас. Ингэхлээр байгалийн 3 үзэгдэл ингэж хавсарч байгаа учраас энэ жилийн үйлчлэлтийн нөхцөл байдал одоо их хүндэрч эхэлж байна. Цаснаас гадна тэр огцон хүтэрж байгаа хэсч бол малын тарга тэвэр бол маш богино хугацаанд тарга тэвэр алдах юм нөхцөл байдал үсэт ээ гэсэн үг. За цасан шуурганаас болоод 4 чудагийн цасан шуурганаас болоод олон хүн төөрч бүдлэх малдаа яваад алга болох юм болсон. Онцгой байдлын байгууллагын нутгийн одоо сум орн нутгийн удирдлагатай хамтраад үндсэндээ 900 гаруй хүний амь насыг бол авраа хамгаалчаад байж байна. Цасан суусан, шавар суусан, төөрсөн, бүдлсэн энэ бүх зүйлүүд дээр. За дээр нь цасан шуурнаас ч болоод айлын гэр нурсан, байшин дээвэр нурсан. За цахилгаан хангамж доголдсон, шонгууд унсан ийм асуудлууд бас үүсчээд байна. Өвлийг өнтэй туулахын тулд орон даяар өндөржүүлсэн бэлэн байдалд шилжсэн. Энэ үйл шиг цас цуудын байдал сүүлийн 10-аас 20 жил тохиолдоогүй байна. Цаг үеийн өөрчлөлтөөс шалтгаалсан иймэрхүү хүндрэл цаашдаа улам нэмэгдэх төлөвтэйг албаных нь хэлж байна. Энэ жил улсын хэмжээнд нийт 190 гаруй мянган малчин өрхөд 70 орчим сая мал үүнийг хонин толгойд шилжүүлснээр 123 сая толгой мал өвлжих урдчилсан дүн гарчээ. Өвлжилтийн бэлтгэл ажлын хүрээнд 18.8 мянган малчин өрхийн 7.8 сая мал отороор өвлжиж хаваржих цохион байгуулалт хийгдсэн ч цас их орсны улмаас отор нүүдлийн тоо нэмэгдэж байгаа юм байна. Аймагудаас авсан мэдээллээр 5.1 сая толгой малыг хүнсэнд 12.1 сая толгой малыг зах зээлд нийлүүлэх судалгаа ирүүлсэн нь нийт малын 21.5% буюу 2023 онд бойжулсан төлийн 95.5%-тай тэнцэж байна. За шуурхай штаб баруун талынхаа хамгийн их зудын эрсдэлтэй байгаа аймагуудтай бол өдөр болгон өдөөс өмнө өдөөс хойш ингээд аймаг болгон төр бид нэр цахим хурл хийж байна. За цахим хурл хийхдээ нэг зүйлэд илүү их анхаарч байгаа. Сум аймаг аюулгүй нөөцгөө засгийн газрын тогтоолоор заагаад өгсөн хэмжээнд нь нөөцөө бүрдүүлт өвс төжилээ. За бид нар бол нэгдсэн судалгаа авсан. Тэгэхдээ аймаг болгон бол харилцан адилгүй ийм нөөц бүрдүүлсэн байна. Тэгэхээр энэ ямар тактик арга ажиллагаатай ажиллах гэдэг нь вэ гэхээр сум ер нь яг хэд хоног тисхээ. Бодит энэ өвс төжилийнх нь нөөцийн судалгаа гарах хэрэгтэй. Зүгээр одоо амаараа ярьчихсан цаасан дээр бичсэн зүйлээр явах юм бол энэ ажил болж өгөхгүй. Тийм учраас яг тэр ажил хариуцж байгаа сумын дарга нь тэр аймгийн засаг дарга нь яг ямар хэмжээний нөөц бүрдүүлсэн. Сум хэдий бол та нар одоо ингээд зудтай тэмцэх ажиллагаа хийх юм. Дараа нь шилжүүлээд аймаг ямар ажиллагаа оролцуулах юм. Аймгаас залгуулад улс ямар дэмжлэг үзүүлэх юм бэ гэдэг энэ тактик арга ажиллагаа боловсруулахын тулд бид нар бодит мэдээлэл хэрэгтэй байгаа. Тэгэхээр аймгуудын аюулгүй нөөцөл харилцан адилгүй бүрдүүлсэн байна л да. Жишээлбэл Ховд аймгийнхан бол одоо малчтын гар малчт дээр нь өөрсөн дээр нь байх бол аймгийнхаа нөөцийн үс төчлөгийг бол өмнөх жилүүдийн харьцуулах юм бол хэд дахин илүү ингэ бүрдүүлсэн байж байгаа жишээ нь. За ингэтэл шатхууны одоо нөхцөл байдлыг хүндрээд шүү дээ улс оронд. Гэтэл баруун талаас цагаан нуураар бол
шатуун татган авалт бол хэвэн явагдаж байгаа. Цагаан нуураар орж иж байгаа шатууны асуудал баян үлгийн ховд дээр бол ерөнхийдөө бол шатууны хангамж асуудал гайгүй байж байна. Гэтэл дизлийн түлш болохоор Захуу аймаг шөндөө хасах 40 эдийн хэм хонж байгаа тохиолдолд дизлийн түлш юм нь одоо нөгөө хүүтний төсвөрлөх гарацсан нас нь илүү болчиход байгаа учраас дизлийн түлш зарцчихад байгаа. Тэг энэс болоод нөгөө Захуун руу төгөөлтийн асуудал нь Улаанбаатар та нэг жоохон утаашралтай байгаад Оросын холбоор нийлэлтийн байгууллага тэр одоо төсвөрлөх хим хэмжээ хасах грац нэмж өгөөч гэдэг хүсэлтэд тавьчихад ингээд ажиллаж байгаа. Бид нар уг нь цаана усаасаа боршоогоор ингээд шатгуунаа татаж ирд Захуун тангачих гэхлээр эренгүүтэн Монгол тэрэнгүүтэн нүгтэн царцчдаг тэнгүүд машин техник явахгүй болчих гээд ийм өндөрлөөд. Гэтэл сумын төвд төр дизел төвшөр явмаар байдаг малчт нөгөө мал залаа хэрэгцээлчээд байдаг зах зээл дээр гарах гээд эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ үзүүлэх гээд төлшний хөмсөл бий болчих. За ер нь бол өнөөдрөөс эхлээд бол төлшөл сумдд бол очиж байгаа. Энд дашигт малтлын газраас байгаа хүмүүс бол барьж байгаа бодлого бол Улаанбаатар хотоос илүүтэй сум руу одоо төгөөлтийн асуудлыг төлхөө бид байр суурь барьад ажиллаж байна. Тэгэд ашиглалт малтлын газраас нь уул уурхаан байгууллага яамнаас бол энэ төгөөлтөд зам дээр явж байгаа постууд дээр хяналтуудаа сайжруулдаг. Зарим талаар яг тийшээ патан дээр одоо Захуу аймгийн тэр сумгээ бичигдээ явж байгаа юм бол замаа патанаас одоо юм уу яж утга нэг тийм гажаад уул уурхаар хүч юм явчих гэдэг юм тал байгаад тийм учраас тэр тал руу хяналтуудаа тавиад ингээд шахаж шаардаад ингээд явж байна. За эдгээр малчт мань өөрсдөө ч илүү бэлдэж авсан ч гэсэн эрт цод ихсэн учраас бэлчээх боломжгүй учраас бол хотондоо бэлт юу яхаа тэжээх. За тэгээд одоо мал сөргөө малчт мань ангилж ялгаад бойлох эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах гээд бүх талын арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. За цааштай ч гэсэн энэ зуудын нөхцөл байдал улам хүндэрнэ. Яагаад гэвэл одоо өвөл ягаад ч хүн нисч эхлэхгүй байна. За үргэлжлүүлээд хаврын одоо урт өдрүүд хүндэг цаг хугацаа бидний өмнө байна. Тэгээ яалтчгүй энэ цаг үед бол засгийн газар улсын онцгой комиссоос хэдийгээр өнгөрсөн одоо 7-р сараас хойш анхааруулж өвлийн аюулгүй нөөцөө бүрдүүлэх, хөрс төжээлээ базааж авах тэ мал сүргээ ангилж ялгаад эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах, аль болох зуд дурхам тавиад дуусгахгүй хэн шиг өрхийн орлогоо нэмэгдүүлэх талаар аймаг орон нутгийн удирдлагууд малчит иргэдтэйгээ хамтарч ажиллаа гэдэг үдрэм чиглэлийг өгж бас тодорхой үнэлт хийж ажилласан ч гэсэн яалтчгүй нөхцөл байдал, байгалийн давагдшгүй өвчин зүйл, цагуурийн нөхцөл байдал ийм байдалд оруулж байна. Би сая бас хэд хоног Архангай аймаг, Завхан аймаг тэгээд 10 гаруй сумаар урж ажиллалаа. За тэрнээс өмнө бол засгийн газрын хэд хэдэн шийдвэр гаргасан. Нэгдүгээр төвс төжилийг малчит иргэдэд улсын нөөцөөс хямдралтай хөнгөлтөө нөхцлөөр болох ажлуудыг эхлүүлсэн. Ягаад гэвэл төжилийн хомсдолтой байна. Өөрөлд төжилийн үйлдвэрүүд үйлдвэрлэх ажиллагаа нь бас хэвээ яваагүй. Ингээд үйлдвэрлэл хангалтгүй байгаа учраас хомсдол үүсэж байгаа. Тэгэхээр энийг бас цэгцлэхийн тулд экспортод гаргаж байгаа төжилийн үйл ажиллагааг эх оны 3-р сар хүртэл зогсоосон. За цаашдаа үргэлжлүүлээд бас хугацаагийн сунгах магадлал өндөр байна. Нийслэлчүүдийн өмнө тулгарч байгаа асуудлуудын нэг бол яах аргагүй нийтийн тээврийн хүртээмжийн асуудал билээ. Нэг талдаа шинэ автобуснууд худалдан авлаач, менежментийг сайжруулах, иргэдэд хурдан шуурхаа үйлчлэх, өр ашигтай чиглэлүүдийг бий болгох нь иргэдэд чухал байна. Одоогоор нийслэлийн нийтийн тээврийн 110 чиглэлд 1017 тээврийн хэрэгсэл үйлчлэгэнд гарч байна. Үүний 20 гаруй чиглэл нь богино иргэлт хийж байна. Олон нийтийн цаг нэвтрүүлэг нийслэлийн хангард ордноос үзэгч та бүхэндээ үргэлжлэн хүрч байна. Бид бүхэн нийслэлийн засаг даргын хэвлэл мэдээллийн албанаас одоо оноос өмнө хичнээн одоо нийтийн тээврт автобус нийлүүлэгдэх, мөн зам хальтарга гулгааг одоо хэрхэн арилгаж байгаа, мөн төгжрлийн асуудлаар ямар гарц гаргалгаа шийдлүүдийг гаргаж байгаа талаарх одоо мэдээллийг үзэгч та бүхэндээ хүргье. Дугаараа хязгаарлалт үйлчлэл эхэлсэн, замын хөдөлгөөний ачаал буурсан энэ үед нийтийн тээврийн хүртээмжийг сайжруулах тал дээр богино эргэлтийг нэмэгдүүлэх, за автобусны тоог нэмэх тийм үү, за мөн дээрэс нь одоо өглөө оройд одоо яг оргил ачааллын үед одоо маш их одоо зорчигч суудаг энэ автобусны буудлууд дээрээс 3-4 автобусыг одоо зэрэг эхлүүлэх ч зэрэг хөдөлгөх ч гэдэм үү, ийм байдлаар одоо арга хэмжээнүүдийг авч үзэж байна. Эхэлцээ явж байна. За богино эргэлтүүдийг одоо туршиж эхэлнэ 7 хоногоос.
За ингээд энэ арга хэмжээнүүдийг авч байгаа шалтгаан гэвэл одоо эх сарын 2 дугаар сарын 1 эх жилийн 2 дугаар сарын 1-ээс өмнө нийт 600 автобус Улаанбаатар шинээр худалдаж авахар гэт одоо үйлдвэрлэл нь эхэлсэн явж байгаа. Тэгэхээр энэ автобуснууд ороод ирэхээр бид яг л өмнөх шиг одоо юу гэдэг автобусны тоог нэмээд энэ автобусны хүртээмж нэмэгдэхгүй. Яагаад гэхээр нөгөө нэг талдаа гарч төгжирдэг энэ менежментийн өөрчлөлт хийхээс өөр аргагүй. Адилхан л одоо тэврийн хэрэгслүүтэй адилхан л төгжирээд ах юм бол энэ хэдий олон автобус байгаад ч юм за хүртээмж нэмэгдсэн цагтаа ирдэг юм автобустай нийтэд өвөртө болж бид чадахгүй гадаг. Тийм учраас энэ дээр одоо богино хугацаанд туршилт хийх одоо энэ дээр тодорхой одоо яг бодитоор туршиж үзэхгүй бол компьютерд одоо тооцооллоор тооцож үзээд энэ зарим хүчин зүйлүүдийг бол тооцоолж чадахгүй юм нөхцөл байдалтай байдаг. Тухайлх юм бол одоо өмнө бид одоо компьютер графикаар тооцооллоор энэ тооцооллыг хийгээд замын төгсрэлд ингэж нөлөөлөх юм байна гэдэг тооцоол хийхэр бодит байдал нь өөр байгаад байдаг. Ягаад гэхээр тэнд одоо замын одоо осол аваараас шалтгаалаад алтарга гулганаас ахуулаад одоо компьютер өөрөө тооцоолж чаддгүй тийм одоо хүчин зүйл нөлөөлөлд байдаг учраас энэ төр юм арга хэмжээ авч ажиллаж байгаа. Засгийн газраас бол нийслэлийн асуудал дээр онцгой анхаарал хандуулж ирсэн. Шаарлалтаа үйлдвэрмийг өнгөрсөн одоо хугацаанд баталж өгсөн шаарлалтаа хөрөнгө мөнгөний бүгдийг нь өсөж байна. Хөдөлгөх хэцүү орчныг бүрдүүлж байна. Санхүүжилтийг нь олгож байна. Энэ агарын бохирдлыг бууруулах, дүгжрлийг бууруулах, орон сууцчлуулах хөтөлбөрийг явуулах, энэ аюулгүй байдал стандарт нийцсэн амар тайван аюулгүй эрсдлүү ажиллаж амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэхтэй холбоотой бүх дэмжлэг үзүүлж байгаа. Нийслэлийн удирдлагууч гэсэн бас цаг хугацаанд хийх хэрэгжүүлэх талаас нь анхаарч байгаа ч гэсэн зарим талаараа алдаа оноо гарч байгаа анхаарах асуудлууд асар их байгааг одоо надаар илүүлдэггүй иргэд маань бүгдээрээ мэдчихэв. Тэгм учраас одоо ингэ шийдсэн асуудлуудыг ажил хэрэг болгоод үр дүнгийн нүцгийн тулд гүйцэтгэл, ажлын салбар хоорондын үйлдэл, ажлын хариуцлага, ажлыг эзэмжүүлэх эзнийн одоо хариуцлагачлуулах, хариуцлахын стандартаар ингэ хянаа шалгаад яваа цаг хугацаанд нь чанартай гүйцэтгэх асуудлууд. Сая автобусын асуудал гээд одоо өчнөө юм боллоо тий. Тэгэхээр одоо шинэ автобусыг оруулж ирэхтэй холбоотой бүх дэмжлэгийг нийслэл засгийн газраас үзүүл шийдвэрийг гаргаж өгсөн. Тэгэхээр одоо ингээд гүйцэтгэлээ хангаад явбал хайрцангуу одоо үе шаттай асуудлыг шийдэгдэх боломж нь бүрдэж байгаа. Хамгийн гол нь одоо энэ өвлийн хүүтэнд энэ дэсгэн хүүтэнд тог цаглагаа эрчим хүчээр тасрахгүй байх, элдв янзын одоо замын хөдөлгөөн аюулгүй байдлын талаас эрсдэлд орохгүй байх. Тэгээ хүн бүр одоо бас эрсдэлгүй хүндрэлгүйгээр энэ үйлчлэлтэй ямар ч үсэн давж байгаа. Тэгээд үе шаттай энэ ажлуудаа хийвэл хотын асуудлууд хайрцангуу шийдэгдэнэ гэж харж байгаа. Нийслэлийн автоулан явган хүний замын халтргаа гулгаанаас шалтгаалж гинтэл цогоог судлалын үндэсний төвийн яаралтай тусламжийн тасгийн ачаал эрс нэмэгджээ. Ачаалгүй үед өдөрт дунджаар 300-аас 400 хүн эмнэлгийн тусламж авдаг байсан бол өнөөдөр өдөрт 550-аас 600 хүн яаралтай тусламж авч байна. Халтргаа гулгааны хөдөлгөл гэж үзэж байгаа шүү дээ. Тийм учраас иргэн ажил хөнгөж байгууллагаа хувь журамцалтайгаа одоо 50 м орчмоо 50 м одоо газрыг цасыг бол цэвэрлэж аюулгүй байдлыг хангаж ялах хэрэгтэй. Нийслэлийн онцгой байдлын газраас бол одоо орчмынхаа цасцыг бол цэвэрлэж нийт аж ахуйн нэвж иргэд бол уриалга гаргасан байна. Одоо цэвэрлэгээ хийгээч. Тэгээ иргэн бүхэн аж ахуйн нэвж бахан хичээх юм бол энэ асуудал бол одоо уурчлан сэргэж болно гэж байна. За яг одоо хідэн хүн ингэж бэртэж гэмтээд хідэн хүн аж ахуйн нэвжэд одоо гомдол гаргаад яаж одоо гомдлоо барагдуулсан бай гэдэг талаар мэдээл байхгүй. А гэхдээ энэ өөрөө одоо өвчин төгөлдөр хүл мөрдөгдөж байгаа нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоол байж байгаа. Тэгэхээр энэ өөр боломжтой гэсэн үг. Иргэд гомдол гаргах боломжтой. Тухайн ойр орчинд одоо цэвэрлэх ёстой байсан аж ахуй нэгж гомдол гаргах боломжтой. А гэхдээ нөгөө олон нийтийн зүгээс ядгүй хөхөр шүүх тэр маргах гэдэг юм уу ингээд гомдол гаргаад тэрэн дээр одоо очиж мэдүүлэг өгөх, тайлбар өгөх гэдэг ингээд энэ ажлаас нь бас үйл явцаас нь процессаас нь бас залхаад төдийлөн тэр энэ журам болвол яг өргөн хүрээнд бол хэрэгжихгүй байна гэж харсан. Ахуйн гал түмрийн улмаас 7 хүний эрдэнэ тайм эрсдсэн харамсалтай тохиолдол гарч урдчсан байдлаар шинэ жилийн гацуур модны гэрлэн чимгэлээс үүсэлтэй гал гарсан гих магадлал өндөр байна. Гацуур модны шатамхай чанар өндөр, гал алдсан үед амархан шатах эрсдэлтэй.
асаасан бол унтраа, залгсан бол салаг гэдэг аюулгүйн зарчмыг байнга хэрэгжүүлж, ахуйн галын аюулаас урьдчилан сэргийлэхийг мэргэжлийн байгууллагууд анхааруулж байна. Салиутыг бол дур мэдэн бодох бол маш агуулцалтай байдаг. Яагаад бол одоо эрүүл мэндийн дээр одоо нүд, хамар, замын одоо гар гэмтэж мэддэг ийм эрсдэл их байдаг. Тийм учраас одоо шууд гар дээр судалтан авах за мөн одоо бага насны хүүхдүүдийг салиут бодуулах зэрэг бол нийслэлийн цагдаагийн зарчмаар хориглосон байдаг учраас энэ одоо төрчил эрсдэл бол нэлээд буурсан байна. Гэсэн хэдий ч томоохон одоо аж ахуйн нэгжүүд ялангуяа шинэ жилийн хамгийн төгсгөлийн өдөр боёо 31-ний өрөө томоохон бодлогуудыг хийдэг. Тийм учраас энэ дээр бол яг зөвшөөрөлтэй компаниас зөвшөөрөл одоо бүхий мэрэгжлийн одоо байгууллагаар бодлохыг бол бид нар бол манай байгууллагын зүгээс бол хэлтийн байцагч нар шаардлага тавьж байгаа. Энэ үднэс бол бас хайцсангүй одоо энэ талын эрсдэл бол багассан ба. Цаг агаарын хит хүйтрэлт, байгалийн эрсдэлтэй нөхцөл, томоо төсд өвчний тархалт эксэж байгаатай холбогдуулан ерөнхий боловсролын сургуулийн хичээл сургалтыг цахимаар зохион байгуулах тухай боловсрол шинжилх ухааны сайдын тушаал гарсан. Үргэлжлүүлэн сурагчдын урт хугацааны амралт эхлэхтэй холбогдуулан хүүхдийг ахуйн осол, гэмтэл, гэр бүлийн хүчирхийлэл, зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх зорилгоор холбогдох албаных нь ажиллаж байна. Нийслэлийн зүгээс ямар арга хэмжээ авч байгаа вэ гэхээр сүлд гарсан нийслэлийн цаг даргаан захирамжийн дагуу хороо дүүрэг болгон дээр энэ хамтарсан багийн үйл ажиллагааг эрчимжүүлэх за дүүрэг хороодын засаг дарга нар энэ хүүхэд аюулгүй байдал гэр бүл үчирхэл энэ одоо эрсдлүүдээс урьдчилан сэргийлэх хамгаалах анхаарал болгоомжтой ажиллах ийм одоо үүрэг даалгавраа өгч байгаа өгсөн нийслэлийн засаг даргаын орлогчийн нийгмийн бодлого хариуцсан орлогчийн зүгээс энэ үүрэг даалгавраа өгсөн. За дээрэс нь 5 толгой түлш компанийн одоо байцаагч нар байж байгаа. Энэ хүмүүсийг бас одоо энэ талд илүү анхаарч ажиллаарай гэдэг. Тэгэхээр ерөөсөө энэ одоо гэр орооллын бүсэд гэдэг юм уу айл өрхөдтэй өдөр тутамд одоо ойрхон ажиллаж байгаа бүхий л одоо ажилтан албаа агчдад бол ийм үүрэг чиглэл очсон гэж байна. Хичээл сургалтын үйл ажиллагаатай холбоотойгоор за сургуулийн хүүхд хамгааллын багийг за хорооны хамтарсан багийг за дээр нь дахиад одоо яг хүүхдийн эрхийн ажилтнуудыг бас нийлүүлээд эргүүл тойрох ажлуудыг бас зохион байгуулж байна. За дээр нь дахиад онцгой байдлын газартайгаа бас хамтраад за дээр нь таван тууш компани хяналтын 500 гаруй ажилтнуудыг бас яг хүүхдийг угаартахаас урьдчилан сэргийлэх зорилгоор яг энэ эрсдэлтэй айл өрхүүд төр бас хяналт тавьж аюулгүй байдлын хамгаалалт төр за зарим тохиолдолд бас одоо засан сайжруулах ч юм уу те эрсдэл байвал тэр энэ засан сайжруулах зорилгоор бас ажиллаулахар ингээд бэлтгэл ажиллагаа хангаад ирнэ ажил маань эхлэе явж байгаа. Өвөлжлөлтийн нөхцөл байдлын талаар бэлтгэсэн олон нийтийн цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрдөж байна. Дараагийн дугаараар эргэн уулзцгаа. Баяртай үзэгчдээ.